За сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр би хэний ч зөвлөж байгаагүй жин хасах энгийн ирнэ гайхалтай үр дүнтэй нэгэн зарчмыг танилцуулъя. Энэ бол vegetable first буюу хүнсний ногооноос төрүүлж идэх зарчим. Үүний давуу тал нь цусан дах сахарын хэмжээг доктортой байлгах, инсулиний хариу үйлдэлийг бууруулах, цатгалан мэдрэмжийг удаан хадгалах давуу талтай. За цусан дах глюкозын түвшин огцон нэмэгдүүлэхгүй байснараа танд ямар давуу талтай гэвэл энергийн доктортой байдал. Глюкозын огцон өсөлтөнд төр зүрийн энергийг өгдөгч дараа нь хурдан унаж ядралт өсгөлнгийн мэдрэмжийг дагуулдаг. За инсулин даврын ялгаруулалт бага байснараа өөх хөрөнгөлөх процесс удаашрч үнийгээ дагаад жингээ хасах, өөхлөлтөөсөө салах давуу талтай. 3 дугаарт болохоор 2 дугаар зэргийн чихрийн шижин өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой. 4 дугаарт сахарын огцом хэлбэлзэл нь сэтгэл санааны түгшүүр анхаарал сарнилтыг үүсгэдэг. Тэгэхээр сэтгэл санаа тайван байх давуу талтай. Миний өмнө 2-5 хоол байна. Хүн болгоны нийтлэг ойлголтоор бага идэх, бага килокалори авах нь торох үр дүнтэй арга гэж үздэг. Яг үүндээ хоолны хэмжээ тийм чухал биш. Ямар хоол хүнсийг ямар дараалалаар идэх вэ гэдэг нь хамгийн чухал. 1-р дислэхээ авлаа, 2-р уурга буюу махаа авлаа, 3-р сайн чанарын тос буюу сир авлаа, 4-р нүүрс ус авлаа. 13 жил, 14 жил би ямар нэгэн байдлаар жингээ нэмж үзээгүй, би ямар нэгэн дэглэм дагддгүй. Миний нөөц ердөө л энэ.